эрдэмтдийн доо жил ирэх бүр үсчээ. За эрхцүүн зохицуулалт нь тодорхой бус аж ахуй нэгжүүдэд хариуцлага муутай гэд хаа ханаа асуудал байсан байна. Харин энэ зунаас шинэ хууль хэрэгжиж нэг барилга барихад нэг хүн амиа алддаг юм уу мэдээ зогсохыг хөдөлмөрийн сайд чинь зөрөг хэллээ. Эрсдэлтэй ажлын байрны тодорхойлолтыг гаргаж даатгалын системтэй холбосон гэд онцлог зүйл заалтууд байгааг онцлсан байна. 2011-с 2013 онд жил бүр 400 орчим үйлдвэрлэлийн осол бүртгэгдэж байсан бол өнгөрсөн онд 18% буурсан байна. Зослын тоо буурсан ч ослоор насварсан хүний тоо буураагүй хэллээ. Энэ байдлыг арилгах үүднээс хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийг шинжилсэнийг салбарын сайд мэдгцэн. За энэ мэдчлэн үйлдвэрлэлийн ослын тоо буурсан байдал мэрэгчлээс шалтгаалсан өвчлөлийн буурал, эрүүл зохистой ажлын байрны тоо нэмэгдсэн байдал зэрэгэр шинэ хуулийн үр дүн гарах учиртай юм а. Шинжилсэн хуульд үйлдвэрлэлийн осол гингийнх гардаг барилгын салбарт хариуцлагыг хэн ямар үед хэрхэн хүлээх талаар тодорхой зааж өгсөн байна. За тухайлбал өмнөх хуулиар зөвхөн ажлын байран дээр гарсан осолд ажил олгогч хариуцлага хүлээдэг байсан бол одоо барилгын гаднах талбайд осол гэмтэл гарвал мөн ажил олгогч хариуцлага хүлээдэг байхаар тусгажээ. За мөн ажилчдаа эрсдлээ сэргийлж даатгалд хамруулах үүргийг ажил олгогчдод хүлээлгэсэн байна. Ажлын байран дээр ажиллаж байгаа ажил олгогч ажилтан үйлдвэрлэлийн осол өртгөөс гадна үйлдвэрлэлийн одоо орчин гаднах талбайд явж ирсэн иргэн хүн үйлдвэрлэлийн одоо дээрээс нь юм унаад ч юм ингээд ослод гарчээд байдаг. Энэ одоо ослыг бол ажил олгогч одоогийн хуулиар хариуцах. Тийм учраас бол одоогийн олж хуулийн өсөлтөр бол үйлдвэрлэлийн орчин, үйлдвэрлэлийн гаднах талбайд гарсан ослыг ажил олгогч давхар одоо бас хариуцдаг байхаар энэ хуульд бол өсөж болж байна. Хөдөлмөрийн салбарт оролцдогч аюулгүй байдал хангах тал дээр хяналт байдаггүй. За хуулинд тусгагдаагүй хэсэг бол малчид байдаг. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулинд малчид болон хуваарай хөдөлмөр эрхэлдэг иргэдийн ажлын аюулгүй байдлын талаар мөн тусгаална заасан байна. Тухайлбал малчин өрх туслах малчин авч ажилуулахдаа аюулгүй байдлыг нь хангах үүргийг хүлээх юм. Туслах малчнаа сургалтанд хамруулах, заавар заавчлага өгөх үндсэн үүргүүдийг нь энэ шинэ хууль тогтоомжоор бий болгочихо. Өөрөөр хэлбэл өмнө ямар нэгэн одоо хэрвээ одоо мал юунаас мориноос унаад малчин туслах малчин одоо гимтлээ гэхэд нөгөө ажилуулж байгаа малчин ямар нэгэн хариуцлахгүй одоо өнгөрдөг байсан энэ үйл ажиллагааг зогсооч. Тэгэхээр энэ үйл илүү нарийн зохицуултыг хуулийн хүрээнд бий болгох болцоог бий болгочихо. Үүнээс гадна шинжилсэн хуулийн нэг гол заалт нь аж ахуй нэгж байгууллагын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг бий болгох үйл ажиллагаанд зарцуулах хөрөнгийн хэмжээ нэмэгдүүлсэн байна. Тодорхойлбол төсвийн байгууллага тухайн жилийн батлагдсан төсвийн 0.5%-аас харин эрсдлийн түвшингээс нь хамааруулан аж ахуй нэгж байгууллага үйлдвэрлэл үйлчлэхний зардлын 1.5%-аас доошгүй хэмжээний хөрөнгийг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн арга хэмжээнд зарцуулна гэж заажээ. Зингэснээр зардлын хувь хэмжээ 0.2-аас 0.5-аар нэмэгдсэн байна.